өөр. Хүүхэд гаргаж амьдрын гэдэг асуудал бол бас нэг өөр. Би хэлээ л да. Одоо наад явна гэдэг бол саяны энэ нэвтрүүлгийн жишээн дэр нэг юм байна шүү дээ. Явна гэдэг бол зүгээр шалгар асуудал. Эхнэрээсээ гадна нэг жоох охин дээр явж л дээ. Тийм, тэр нэг явж амьдрсан байгаа юм. Амьдрсан байна. Аганца эхнэртэйг нь мэдхгүй байл да нэг. Тэгсэн нэг эхнэртэй байжээ. Хүүхдтэй. Тийм, ойлгосон. Би тэр чинь тэр хүн шийтгэл басна шүү дээ. Тэр хоёр эхнэртэй амьдарч байгаа тэр хүний амьдрал уу, тэр амьдрал. Тэр хоёр авгаан өөрснийх нь амьдрал байсан, амьдрал байсан. Одоо ер нь эцсийн бүлэгт одоо манайх ингээл дэлгэц центрээр ингээл харж байгаа юм болгоныг хүнээр шийдүүлэх гээл, төрөөр шийдүүлэх гээл, юм болгоныг дээрээс доороос гуйгаад ингээд байх юм. Уу тэр хоёр амьдрал зохиолцсон бол тэр зохиолцсон хүн өөрснөл шийдэх ёстой шүү дээ амьдралаа. Тэр гурван амьдрал гурвалжлал явж л байгаа юм бол амьд. Энэ чинь баруунд одоо ийм юм байдаг гэсэн мэт дээ. Хараа. Хоёр гурван авгатай амьдраад хоорон авгаа нар нь хоорондоо айгүй эв дүнжин сайтай амьдрал энийг шүү дээ. Төрөөс зохицуулахгүй тэндээс одоо хөвгдөд өссөн болж байгаа шинэ Монгол иргэний хинээр овголж дэлхийн хүмүүжүүлэх вэ? А тэгэхээр одоо тэр хүн бол хідэн хүнд ч хүүхэд хийгээд одоо төрүүлээ явсан тэр бол танд бол зүгээр л энэ амьдрал. Тэр хүний өөрийнх нь л амьдрал. Тэр хүний шүү. Тэ? Хүн гэдэг чинь өөрөө дотор олон янз шүү дээ. Хүн шиг хүн байна. Хүн араатан байна. Тэ? Олон янз байдаг байхгүй юу? Сэтгцийн гажигтай хүн байна. Эрүүл бодол сэтгэгдэг хүн байна. Хүн гэдэг ухтууны чинь хүн болгон дээр аваачиж нялзааж бас болохгүй шүү дээ. Тэр хүн чинь өөрийнхөө тэр хэмжээгээрээ л өөрийнхөө тарих толгойн хэмжээгээрээ л тэр амьдралд хандаж байгаа хандлага. Жишээ нь таны хинээс ч хиний амьдрал хамаарч байна. Өөртөө жишээ нь таны охин 52 настай нэг хүнтэй хүүхдтэй болж л дээ. Тэр нь хүнтэй байл та. Та энэ бол амьдрал над хамаагүй л хөө. Надад биш. Энэ чинь миний амьдрал, бидний гэр бүл шүү дээ. Би төрөө энийг зохицуулаад өгөөч. Манай хүүхд юм болчлоо. Хууль гаргаад энийг цааш нь харуулад цаазлаад өгөөч. 50-д өгнө гэж гоохгүй. Гоохгүй. За тэгээ яах вэ? Энэ бол миний амьдрал. Би ийм болохгүй төлөө хүүхдээ яаж амьдрах тухай хүмүүс байлаа гэж бодлоо. Энэ чинь сонь шүү. Яах юм? Яах юм тэр амьдралыг? Яах юм? Би тэр хүн нөгөө хүнийг алах юм уу? Аль нэг бол өөрийнхөө охиныг одоо цааш нь харуулах юм уу? Нэг бол хөөж явуулах юм уу аюулнгийн? Энэ чинь миний амьдрал шүү дээ. Үш нөхдөөдээ яг ингэж бодох юм бол л шүү дээ. Ер нь амьдрал гэж юу юм бэ? Амьдрал чинь одоо бодит юм байна уу? Хийсүр юм байна уу? Тийм л байхгүй. Энд дэр ерөөсөө нэг жаахан хэлэл маргалдаад нэг жаахан явчих. Тэгэхээр ийм байдаг юм аа. Залуучуудаа залуу байхад хайр сэтгэл гэдэг нь сайхан байдгийг. Энэ инэмшиг сайхан маалах. А лодо домгойч сайхан хайр гэж байдгийг олдвол алдчих болохгүй. Үнэхээр сайхан. А гэтэл өнөөдөр одоо 50 шахсан миний би одоо ингээд нэг өнөөдрийн өмдөрдгөөс амьдралыг ингээд харсан чинь хүн ер нь яаж амьдрдэг юм бэ гэдэг чинь сонирн байж байгаа байхгүй. Өнөөдөр бол би бол өнөөдөр залуу байхдаа хайртай дуртай л гэж явж байсан. Яг өнөөдрийн өмдөрдгөөс харах теэр одоо чиний хэлсэн тэр хүүхдтэй шүү дээ тий. Яагаад эцгээсээ тэр хүүхд хувь авч авахгүй байгаа юм бэ? Тэр хүүхэд чинь саяны тохиолдолд бол хэрэг хууль байдгийн бол хууль байдгийн бол хүн бол тэр хүүхэд бол эцгээсээ эцэгтэй очиод эрхлэх хэрэгтэй. Эцгээсээ очиод мөнгө нэх хэрэгтэй. Аваа гэж дуудах. Аваа гэж дуудах хэрэгтэй. Гудамжинд очиод тэврүүлэх хэрэгтэй тэр хүүхэд чинь. А тэр хууль учраас тэр эхний эхнэр яаж вэ? Нууж вэ? Тэр бол хааж вэ? Тэр бол энэ бол миний нөхөр гэдгээр явж байгаа. Яг үнэн. Тэгээд тэр чинь ингэсэн байна. Тэр бол ерөөсөө бодит байдал бол ийм байж байгаа. Тэгээд хөрлийн гэж тэр бас сахилт дээр юм аа шүү. Тэр ихний ихнэр бол тэр охиныг би чамайг хүн хөлсөж байгаад алуулн чамаа зодуулн шүү гэсэн байдаг шүү. Бас. Тэр юу гэж хэлж ийнэхэр чи битээ талчганаад байгаараа. Хэрвээ чи миний нөхрийг оролдоод байх юм бол би чамаа хүн хөлсөж байгаад хинч шулгана гэсэн юм. Ингээ бодлоо. Тэгэхээр тэр хүн анхны ихнэр дараагийн тэр хүний гидсэнд байгаа хүүхдийг ч үлэмшүүрэхгүй. Энд донд одоо тэр хүн нэг юм яваад байна. Тэгэхээр бидэнд юу хэрэгтэй юм бэ? Одоо тэр хүмүүсийн тэр хөвлийд төрсэн хүүхэд төрлөө гэж бодъё л дээ. Хаана? Одоо бид нэгсэл хууль батлах уу? Эсвэл явж явж энэ эрэгтэй энэ хоёр эмэгтэй хүний тэр үр хүүхдүүдийн амьдралаар тоглож байгаа юм шүү. Тэгэхээр энэ эрэгтэйгийн одоо сексийн дур хүслийн асуудал юм уу? Хэрэгцээний асуудал юм уу? Яагаад ингэж энэ олон хүүхнүүдийг сонирхоод олон хүүхнүүдийг жирэмслүүлээд энэ тэнд ингээ аваахаа босгоод орон босгоод ингэж яваад байгаа юм бэ? Энэ бүх одоо яриа шүү дээ. Одоо төрөөс зохицуулах ёстой ч гэж тийм ээ. Амьдрал бол өөрөө их баян. Төрөл ерөөсөө хувь гаргадаг. Тэгээ бид нар бүх зүйлийг ингээд төр даатахад төр гэдэг чинь явж үз хідэн улс төрчд байдаг. Хідэн ашиг сонирхлоороо нийс улс төрчд л байдаг. Тэгээ төрийн дарангууллыг ингээд өөртөө бий болгоод өөртөө төрд ингээд гүйж очиж дарлагдаад төрөөр бүх юмаа заалгаад бүх юмаа хянуулах гад энэний цаана яг энэ түмөө олны чинь амьдралын ядуур энэ бүх зүйл байгаа шүү дээ.
Энэ бүх зүйлээс гарах хамгийн одоо шударга, хүнлэг гэдэг юм уу, нийтлэг арга бол эдийн засгийн урд хөгжүүлэх асуудал ба. Хоёрдугаар дагаад эдийн засгийн хөгжих юм бол нийгмийн ёс суртахуун дээшлэн сайжирна. Тэгээс биш нэг ийм байдлыг иймэрхүү яриагаар хөгжүүлээд энэ бол хизээч батлагдахгүй. Ийм үлгэр домог яриад хэрэггүй шүү. Энэ 21-р зуун лалын орнуудад ч гэсэн энэ чинь хөлчлаагүй байдаг байхгүй юу? Олон ихнүүртэй байж болно. Тэрэн зүгээр шариатын хуулиараач гэдэг юм уугаар энэ тэргүүр хэрэгж байгаа. Тэгэхээр биш. Яг ингээд нэг төрөөс батсан хууль дээр нь хоёр ихнэртэй гэж. Хоёр гэж яг энэ тогтоож байгаа юм. Тэгвэл 3 гэх юм уу, 4 гэх юм уу, 4 гэх юм уу. Одоо гочргүй байхгүй. Тийм шүү. Тэр хүүхдийн эрхийг ярих гэдэг нь шүү дээ. Тэр хүүхд нь болох би. Хүний эрх нь хуулиар хамгаалагдсан. Хүүхдийн эрхийг яах юм? А тэр ихний гэргийн шүү дээ ихнэр. Тэр бас гэр бүлийн хамгаалах хэрэгтэй. Гэр бүлийн хамгаалах хэрэгтэй. А тэгээд тэр нөхөр шүү дээ. Тэр нэг хоёр газар хүүхдтэй болчиход байгаа. Тэгээд тэр нөхөр ёс суртахууны гэдэг юм уу, хуулийн гэдэг юм уу, тэр эцэг хүнийхээ үүргийг л биелүүлэлт. Заавал бид нар өмнөөс нь эндээс нь тэр хүний өмнөөс үүргээ биелүүлэхгүй байгаа эцгийг өмнөөс нь бид нар бүчээр авчиж байгаа. Энэ нэг үзэгдэл биш. Нэг үзэгдэл. Маш их байна. Үнэхээр хараа манай телевиз үзэж байгаа үзэгч бүгд мэдчих. Өнөөдөр одоо жоох охинтой явж байгаа асар олон мянган бизнес нь асар олон мянган улс төрчтэй. Тэгээд амьдрал. А бид ярилдгүй. Энэ өөрөө энэ гэдэг чинь эргээд тэгвэл бидэрт оюут толгой ирэх юм таван толгой ирэх юм тэр хүүхдийн гидсэн байгаа Монгол улсын иргэн хэрэгтэй гэдэг асуудал шүү дээ. Бидэрт алт хэрэгтэй юм уу, мөнгө хэрэгтэй юм уу, хүн хэрэгтэй юм уу? Тэгвэл бид хүнээс үүтгэхэд байгаа юм уу, хүнээ өгөөсгэхэд байгаа юм уу? Сайн одоо тэр эдийн засгийн хөгжлийн нэг охин халууллаа шүү дээ. Тий. Тий. Урд Гонконг юу Макаод үл нөгөө артан чимгээд охин халууллаа шүү дээ. Энэ ч өөр их олон талын асуудал л да. Гэхдээ яг би бол ингэж боддог л даа. Би бол ингэж боддог. Хүн гэдэг бол амьтан юм. Хүн бол амьтан юм. Ерөөсөө л амьтан шүү дээ. Сармгч шүү дүн бол. Хүн нийгэмд амьдарч хамдирж байгаа амьдрал ялгаа зөвхөн одоо биднес ярьдаг, хэлдэг, дуулдаг, хуурдаг, бүжгэлдэг энэ асуудал бол биднесийг хүн гэж хэлээд сармгчнгаас таслаа хийсэн лөө. Нэг төлөөс өнөөдөр аяр хуугаад өрхлөө оюун бодлоо аваад өрхлөө яг адуус шинж хүн гарч ирдэг. Дуу чуудаа цогтлоор энэ бол оюунлаг талаа гарч ирдэг. Энэ хоёр чинь хоёулаа бежиж өнөөдөр хүн үнийг бий болно. Яг ингээд яхад хүн бол амьдралын гурван төвшөнд үүсэж ирдэг. Оюунлаг хүмүүс гэж байна, ердийн хүмүүс гэж байна, хүн малын төвшин гэж байж байна. Гурван төвшин байж байна. Гэхдээ хүн бол сармгчнгаас үүсэж үүсдэг. Сармгчнгаас үүссэн. Одоо манад одоо нэгч сармгчнгийн зураг алгав шүү дээ. Гэхдээ одоо өвөөгийн зураг байхгүй байхгүй. Харин тийм. Би одоо хэрвээ би сармгчнгаас үүсвэл манад нэг сармгчнгийн зураг заавал байх шүү дээ. Тэгэхээр би бол ийм талаар яах нь вэ? Энэ хүрлийн тийм одоо наа чи асуудал чи бүр замарлаа. Одоо би л шүү дээ. Зүгээр яг эргээд асуудал. Гэхдээ эргээд хүн төрөлхтө яаж би үүссэн би болсон юм бэ гэхдээ тэр овгийн толгойлогч гэж үүссэн. Тэр яадаг байсан гэхдээ тэр овгийг авч удаг. Тэр овогт байж байгаа эрэгтэй эмэгтэй гэр бүл болоод хүүхд гаргадаг. Ихэнх нь эмчлэгийн ботоогоос олж өгдөг. Ихэнх нь дайн тулаанаас болж өгдөг. Ирчүүд нь дандаа тэгж хатуу үйлээс болж өгч байсан. Тэгээд тэр чинь тэр хүний чинь ген чамд хадгалагдаж явж байгаа байхгүй амбын гол нь. Тэр чинь өөр шүү дээ. Тэр чинь зүгээр тэр ген чинь чамд байж байгаа үед байхгүй юу? Тэр үед чинь бол шал өөр биш. Одоо чи бид нар парта байсан цуугаад машин унаад явж байгаа байхгүй юу? Эр эмийн ялгаа багасчихсан. Айдлын үнийн эр эмийн ялгаа багасчихсан гэж би хамгийн гол нь би танаас хэлүүл үүдэг. Би танаас төвш тэгээд зөвшөөрд юм уу? Биш, наа чи зүгээр ном шүү дээ. Хөөх зөвшөөрд юм. Энэ Монгол улсын үндэсний статистикийн бодлого. Гүүгүү. Та өөр дөр ярил л та. Та их том зүйлүүд ярил. Та хэд их мэт юм. Танаа нэгдүгээр ихнэ зөвшөөрсөн юм. Би бол зөвшөөрөхгүй бүр муудцдаг гэж сонссон таны тухай. Би бас сэтгүүлч биш дээ. Энэ тухай би дараа нь суралжиж бичье. Таны тухай. Тэгээд дараа нь хамгийн гол нь би өөрөө батлагд бол батлагдахгүй даа ч өөрчлөлт юм бол. Тэгэхээр зөвлөө. Монголчуудын уламжлал тэр манай энэ сэтгэлгээнд тэр олон ихнэртэй байх те. Одоо ялангуяа өнөөдрийн энэ өндөрлөг дээр те 2010 онд Монгол хүн олон ихнэртэй байх гэдгийг бол их олон эмэгтэйчүүд телевиз үзэж байгаа үзэгчд бол зөвшөөрөхгүй хаа. Зөвшөөрөхгүй. Үнэхээр зөвшөөрөхгүй. Тэгэхээр энэ сэтгэл зүйн бүрэлдэхгүй байна. А гэхдээ магадгүй одоо бүрдүүлэх гээд залуучуудад маань тэр олон реклам зар сурталчилгаа үзүүлэн таниулах сурталчилгаагаараа бэлдэж байж болох юм. Тийм ч учраас магадгүй яг энэ бидний иш татаж авсан энэ залуу охин болол хоёр ихнэртэй байж болно. Би хоёр дахь ихнэр нь байгаад амьдраад байж чаднаа гэсэн ийм сэтгэл зүгээр хандсан байх юм. Тэг ер нь тийм л дээ. Ер нь бол амьдралаа гэж энэ нэвтрүүлгээр очоод би сайхан.
Өнөөдөр яг нь одоо ингэ олон ихнээтэй хуулиарсан одоо та нарыг тэмээ гэж яривал би ямаа гэж хэлээд би дандаа зүрх